Одоо бат хотын замын хөдөлгөөний нөхцөл байдлын талаар та бүхэн бас тодорхой мэдээлэлтэй байна. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод 530 гаруй мянган автомашин бүртгэлтэй байдаг. За энэ дээр идэвхтэй замын хөдөлгөөнд оролцдог автомашинуудыг бид нар хамгийн сүүлийн тоогоор авчихад үзэхэд 420,000 орчим автомашин хөдөлгөөнд оролцож байгаа. За жил бүр за тэр дотор сар бүр гаднаас импортоор орж ирж байгаа автомашин болохоор 5,000-8,000 машин бүртгэгддэг. За ерөнхий нөхцөл байдлыг харахад Улаанбаатар хотын замын хөдөлгөөний хит ачааллтай ийм нөхцөл байдлууд үүсээд за ямар нэгэн арга хэмжээ авахгүй бол бид нар ойрын хугацаанд Улаанбаатар хотын зарим нэг газар тэр дотор хүн ам гэхээр төвлөрсөн төвийн эсвэл бид нар тэг зогсолтын арга ийм боломжтой нөхцөл байдал үүсээд байж байгаа. Төвчлөлийг ажиллахад богино дунд урт хугацааны ажлууд байж байгаа. Тэгэхээр богино хугацааны ажлуудыг бид нар хийгээд эхэлсэн. Богино буюу дунд хугацааны ажлуудтай ингээд орж байгаа. За энэ юу гэхээр нэгдүгээр бүсчлэлийн асуудал. За бүсчлэлийн асуудал дээр бид нар ямар зохион байгуулалтыг хийж байгаа гэхээр ерөөсөө Улаанбаатар хотыг ABC гэсэн гурван бүстэй байхаар төлөвлөж байгаа. Төлөвлөсөн байна. За энэ бүс нь болохоор A бүс нь бол маш жижиг хэмжээнд байж байгаа. Яг л эднийг бид нэр баг орон зайд төлөвлөсөн гэхээр ерөөсөө автомашины хөдөлгөөн эндс ирээд иргэд явган ахлах боломжийг тооцоолоод ерөөсөө 1 км радиус буюу 2 км диаметртэй баг тойруугийн доторх замыг бид нэр A бүс гэж төлөвлөж байгаа. За энэ нь болохоор багшийн дэвс цэцэг төвийн хуудас. За хойшоо баг тойруу урагшаа Шангрилагийн хойдлын замаас зам орж байгаа. За B бүс нь болохоор их тойруу өөрөөр хэлбэл Баянбүрдийн тойрог 100 айл. За баруун дөрвөн зам, зүүн дөрвөн зам урагшаа юм уу Нарантуулын хуудасараас урагшаа баруун тийшээ өгөөжийн хуудас. Энэ бол хүмүүсийн идэвхтэй алхах, за 20-30 минутын алхах зай дунджаар тооцоолж энэ бүсүүдийг зохион байгуулж байгаа. Гэхдээ энэ бол автомашингүй зоон болчихно гэж ойлгож болохгүй. Үлдсэн бүсчлэл буюу бидний нөгөө яриад идэх дугаарыг хязгаарлалтын бүс ороод тэгээд Улаанбаатар хотын бусад нутаг дэвсгэрийн сизон. За энэ дээр бид нар ямар үйл ажиллагаа явуулж, ямар хөдөлгөөний журам дөрвөн зохион байгуулагдаж удирдах гэж ажиллах вэ гэдэг асуултыг ярив. За нэгдүгээрт бид нар Улаанбаатар хотын яг энэ AB зон дээр юу автомашины зогсоолыг яг хангалттай бүрэн дүүрэн хэмжээнд хүргэнэ. Одоогийн байдлаар 2000 орчим автомашины зогсоол байж байгаа. Автомашин нэг бүрийн зогсоол шүү. Нийт автомашины зогсоол биш. За үр дүн нь юу юм бэ? А энэ дээр том зургаараа харах юм бол бид нар автомашины зөв хэрэглээ рүү орж байгаа иргэд. Энэ Улаанбаатар хотын замын хөдөлгөөний хит их ачааллыг бууруулахад бид нар маш олон аргачлалуудыг судалж дүгнэж ингэж үтсэн. Гэхдээ одоогийн байдлаар бид нар бүсчлэлийг хийжээч ихний байдлаар энэ автомашины хит их ачааллыг багасгах юм боломжтой. Дээр нь автомашины бид нар зөв хэрэглээ рүү иргэдэг оруулах юм боломжтой гэж байна. Улаанбаатар хотод жилдээ өнгөрсөн 18 оны 19 сарын байдлаар 89,450 тэврийн хэрэгсэл нэмэгдээд нөгөө талдаа 3,350 орчим тэврийн хэрэгсэл хасагджээ. Тэр үндсэндээ жилд бид нар 80 орчим мянган тэврийн хэрэгсэл нэмэгдэж байгаа. Энэ тоо энэ интервалаараа цааш нэмэгдээд явах юм бол бид удахгүй одоо энэ төргийн хэлдгээр тэр төсөл рүү бид ойртож байна. Тэгэхээр бид ямар зохион байгуулалт хийх шаардлага тулгарч байна вэ? Энийг хийх нь хэн ашигтай вэ? Мэдээж энэ бол Улаанбаатар хотод хөдөлгөөнд оролцож байгаа өдөр тутмын хөдөлгөөнд оролцож байгаа нийт жолооч сарын туулах зам, цаашаа одоо эдийн засгийн нийгмийн эрүүл мэндийн автомашинаас ялгарах порт утаах мэтчлэн олон зүйлийн нийгмийн засгийн үр дагавартай ийм асуудал байж байна. Тэгэхээр энийг бид цаашид хэрхэн Улаанбаатар хотын хэмжээнд хамгийн оновчтой зөвөр зохион байгуулах вэ гэдгийг
олон талаас суралцсан үндэслэл дээрх аргуудыг танилцуулж байгаа. 130 мянган төгрөгийн хэсэг явах 500 мянган хүн амьдрах төлөвлөгөөтэй болсон тул бид аль хэдийнээ сая 500 мянган хүн амьдрах болсон 550 орчим мянган төгрөгийн хэсэгтэй болчихсон хотод 550 орчим мянган төгрөгийн хэсэгтэй болчихсон хотод бид ямар нэгэн байдлаар зохицуулахын шаардлагатай. Одоо автомашины зогсоол дээр автомашины марк улсын дугаар үл харьяалагдана. Энэ дээр одоо жишээлбэл манай байгууллагын даргын машин гингүүдээ энэ дээр төлбөргүй байна гэж байхгүй. Харин өнгөрсөн жил иргэдийн төлөөлөлтийн урлын тэргүүлэгчдийн 70-р тогтоол гэж гарсан тэрэн дээр та нар харсан баг тийм. Тэрэн дээр 30% тухайн байгууллагын ажилчдын машин 70% нь үйлчлүүлэгч иргэдийн автомашин гэсэн юм байна. Яг энэ дээр бол бид нар хатуу тогтно. Ямар ч дарга зэрэг байсан энэ зогсоолууд дээр үйлчлүүлэхэд одоо юу гэдэг нэг дэлгүүрийн гадаа очиод нэг байгууллага руу орох төлбөрөлт хэлнэ. Энэ дээр бид нэр хатуу юм л та тань гэсэн ийм бодолтой. Энийг тэр нийгмийн сэтгэл зүй, жолооч нарын сэтгэл зүй энэ дээр ерөөсө бүгд л яг иймэрхүү байдлаар ойлгох.